За ийм бодон буус өглөө энэ дайчин цагдаа хүмүүстээ нэг шиг анхаарч тахараа. За энэ ямар шоуны хөл вэ хөлтэй? Том дөвшөнөг авах гэж байна. Яан зэн голгоод тоглоно те. Ой те. Яан зэн өндөр голгоод тоглоно те. Гурлаа. Та ботом боон гэж шилжүүлж байна да. Оосаа байна хараа. Яг энэ засах юм уу? Эсвэл гурвлаас дээш нь шулуулах юм уу? Эсвэл хосуулах юм уу? Бүтэн дээр юм уу? Оо, дээ дээ дээ. За хавсчлаа юу гэх юм бэ?